Инхрийн эрдэн сан үзүүлж байна. Сайн уу хүүхдүүд ээ? Намайг өргөөхөө гэдэг. Өнөөдөр би та нарт нуус цэр шүлсээ ил задгаа хаяснаас нэм бактери яаж өвчин тарааж байгааг харуулъя. Намар хүүтэрч ханиад том өгсч ханиалгах найтах үедээ нус цэрээ замбраагүй хаяж нэм вирусыг хаасайгүй тарааж байгаагаа төдийлөн мэддэггүй. Бидний хамгийн дуртай баярууд өвөл болдог гоё да. Гэвч тэсгэм хүйдэнч нянгууд бидний дунд амьдарч хор хүргсээр л байгаа. Хүнээс ялгарч байгаа бүхий л шүүрэлд олон төрлийн нян агуулгаддаг. Уушигны сүрээ өвчнөр өвчлсөн хүний цэр нь бүрч аюулт халдвартай гэж эмчилсэн. Тэгээд өвөлж устдалгүй хаврыг хүлээж байдаг. Хаврын анхны яргуутай зэрэгцээд хөлдсөн нянгууд бас сэрж бүр олноороо халдварт өвчин, ханиад том уу, сүрээ өвчнөр биднийг өвчлүүлэхээр агаарт дэгдэж хамар амаар орж халдварт өвчин тараана. Ил задгаа хайсан нус цэр нь бүхэл улиралд бидэнтэй хамт амьдарч намайг, чамайг бас хайртай хүмүүсийн маань өвчлүүлэх аюултай. Аймаар өвчин тусвал зөндөө их тариа тариулна гэж ээж хэлдэг. Тиймээс найзуудаа цэр нус шүлсээ гадаа гудамжинд ил хаяхгүй байх. Зориултын угаалтуур, суултуурт хайж хэвшвэл олон өвчнөөс өөрийгөө болон хайртай хүмүүсээ хамгаалж чадна шүү гэж өргөөхөө зөвлөж байна. Бид бүгдээрээ яг ижил нэг агаараар амьсгалж байгаа. Хац жаргалын хорон мөч бүр эрүүл байхаар үнэлэгдэнэ. Тиймээс миний хэлснийг сайн хэрэгжүүлээрэй. Сүрээгийн эсрэг хамтдаа тэмцэцгээе. Монгол Хятадын найрамдал төсөл.